politik nu vii chiar sana dorlat dosuri din ziua. Manam zon de ce doamne vii, manam zon dar la doamne vii. Marxin picișii mu te irige tu mișcar. Unuvi nu știi liru se picișii mu te. Social democrat. Doar helpil. Social democrat uzel baremtel boiu. Nici nici cei barem jata gar. Turin zahcul tei din ziua mongol dosu te ujul tăi bătșcei gite. Tei datorha persoare gol bihle don. Tei nu uicher. Ata sai alunguia mana. Бизнесийн чиглэлийн хүмүүс хэлтгэлдэг. Гэхдээ зүгээр чөлөөтэй тавиал өгчөөчтэй. Бид нар сайхан хөгжүүлдэг ёо. Бид нар баялагийг үйлдвэрлэдэг ёо. Баялагийг үйлдвэрлэн тэртээ тэр гүхийн. Тэгтээ тэр баялагийн хуваарлалт нь одоо шог байгаа тохиолдолд сүүлийн үеийг хэлтгэл таны сайн дээр хуваарлалт нь шог байгаа тохиолдолд нөгөө мөн хүн амын 70% маань тэр чигээрэл өнгөрнө. Тийм учраас хуваарлалтыг шудраг болгох үндсэн арга маань юу вэ гэхээр юу нь чөлөөтэй байх юм. Нөгөө чөлөө төрсөлтөөнийг ямар систем дээр ямар юм дээр чөлөө төрсөлтөөнийг бий болгох юм а ямар юмыг төрөнд өөрөө компани хэлбрээр биш харин айл гэрийн гэрээ эзэгтэй хэлбрээр авч явах юм бэ гэдэг ялгаж салгах хэрэгтэй. Жишээлх юм бол одоо юуг бол би бас их сонирн бодод. Нөгөө баялагын хувьд гэдэг үгийг бид нар тэрний цааталт дандаа уул уурхай бодоод байна шүү дээ. Уул уурхай хувийн компаниудад шилжүүлэх нь ер нь зөв буруу. Мал аж ахуй бид нар хувьд өгцөн гэж ярьж байгаа зүг. За малчдаа өгцөн. Гэтэл малчдаа өгчөөд 50 сая малтай хонь толгой шилжүүлэх юм бол 80 сая малтай хоньтой тэгсэн мөртлөө 3 сая үнэтэй мөртлөө махныхын үнэ нь Москвад зарж байгаа махны килограмм хоньны махны үнэ Улаанбаатар зарж байгаа махны үнэтэй ижилхэн байдаг. Тэгвэл бид нар 80 сая малтай байх хэрэг байна уу? 83 сая малтай л болчиход байна л та. Тийм. 83 сая одоо яг бид ерөнхий сайдаас ямар юм шаардах вэ гэдэг асуудал одоо гарч ирж байна. Саяны тий ядуур уул уурхай ярьж шít. Өнөөдөр доллар 1900 хүрсэн. Уучлаарай үүний шалтгаан бол сүүлийн 4-5 жил байсан валюта бид нар шороо болгоцсон уул уурхаар вэ гэдэг. А жоохон үлдсэн 20-30% валюта арматур төмөр болгоцсон барилгаар үйдсэн. Нөгөө хоёрын үнэн унахгүй өнөөдөр Монгол улс тэр аяра одоо валютгүй болчиход байгаа шít. А энэ зохицуулалтыг хийх гэж тэр их хурл дээр байгаа байхгүй. Ерөнхий сайд гэдэг бол энийг хийх гэж. Би 70%-ийнхаа мөнгийг тэр уул уурхаар руу хийчихэд 2 жилийн дараа унахад алдах уу? Энийг 30% нэгэ 40% өөр юмлоо хийх үү гэдэг тэр имийг бодож гарах хэрэгтэй байхгүй. А тэр чинь одоо энэ их одоо бид нар ингэж энэ сонгоны сонгууль бодоод байна шүү. Тийм. Тэгэхээр одоо бид нар ингэж байна. За одоо хүн болгонд ингэж аюул ухаантай одоо сонсол нэрэл хавж байхаар явчихлаа. Окей. Одоо ган зургийг ингэж ерөнхий сайд болгочихвол одоо яг юм зүг явчихын дэ эдийн засгийн аваа явчихын дэ ч гэдэг юм уу те. Хүн болгоны яриаг сонсол тэгж харагдахаар л юм ярина л да бид нар нэг нэгээрээ бол. За яг маргааш очиод лавжиг ерөнхий сайд болгох ямар асуудалтай тулгарх вэ? Юу гэж бодож байна? Би их одоо энэ чинь ажил их юм. Баярлаа. Тийм бодсоо гарах юм болоо. Тийм. Ерөөсөө би бол нэг номерт нь Монгол улсад макро эдийн засгч нэг байна уу? Институт их сургууль санхүүгийн бүх улсуудыг цуглуулна. Тэгээ сүүлийн нэг 5 жилийн өндөр аналист өгнөлт хэлгэн макро эдийн засгч нар шүү. А тэгвэл тэндээсээ гарсан нөгөө яриад байгаа параметруудаа харж хагаад шийдвэр гаргах. За ямар одоо бид нар бол яг эдийн засаг бол өнөөдөр хагалганд орж байгаа өвчтөн шиг болцсон байгаа хэрэг. Өвчтөнийхөө оншаал хурдан тавих хэрэгтэй. Оншаа тавиад эмчилгээг энэ мэрэгчлээ усуудаар хийлгээд тэр нь улс төрийн шийдвэр гаргана. А нөгөө талаас бол би хөрөө над ирэх болтох юм бол би маргаашин дотор өршөөлийн хууль гаргана. Ил тодын нөгөө яриад байгаа шил бол. Буцаа баялаг бүтээгч нарт энэ бол эрхийг нөхөхгүй бол өнгөрсөн жилийн 30-40% алдагдал манай бүх энэ аж ахуй нэгжүүдийг сөхрүүлчихэж байгаа хэрэг. Бис одоо аль болох байга 70 мянган аж ахуй нэгжээ сөхрүүлэхгүй 2 жил авч явах нь хамгийн ойрын зорилт. Тэр дээшээ мэш юм буй хамэр. Одоо байга юм а хэмжээнд нь тогтоон барих нь хамгийн чухал. Таны өршөөлийн үйлдэл парламент батлах болов яг энэ парламент. А энийг батлахгүй бол өөрөөсөө авч явахгүй саяын зангууны үйлчлэл бол. Сая алтууийг батлахгүйгээр оролдоод үзээ 100 оноч чадсангүй шүү дээ. Тэ. Энэ дэр бас нэг би нэг ойлголт залруулмаар байна. Таны асуулттай холбоотой. Манайд болохоор одоо баялагийн хуваарлт гэж баялаг шодрог ус хуваарлж гэдэг ярих терэ. Одоо байгаа хэдэн том компани жижиглэх юм шиг тийм ойлголт төрдөг хэвгүй юу хүмүүст. Аа гэтэл үгүй. Одоо төр оролцох хэрэгтэй гэдэг ярьж штэ. Яг та юу гэж хэлснийг бол би мэдэхгүй. Би юу гэж ойлгодог ер нь зөв бэ гэж бодож өгөхөр манайх үндэсний хэмжээний асар том корпорацтой байна. Бүр төвлөрүүлэх хэрэгтэй. Аа тэгэхэд тэр төвлөрсөн том корпорацийн хувьцааг нь эргүүлээд хөрөнгөний бич дээр гаргаж ард иргэдэг хэрэгтэй. Ягаад гэвэл одоо энэ тий iPhone, iPad хийсэн энэ Steve Jobs гэдэг хуу хүн байгааг бол энэ л гарахгүй. Тэгэхээр бизнес баялаг бүтээх гэдэг маань нэг талд бол багийн ажиллагаа байдаг. А нөгөө талд одоо авиас чадвар нь хөтлөсөн одоо манай Чингис хаан шиг тим хүн байдаг.
Тэгэхээр ийм нэг хүн ингээд авьяастай Монгол залуутанд корпорац агуулад үзээд байхад нь бид нар очиод чи яас их томрдын чи болд чи яасан олон салбарлуу ордын гэд ингээд мань хүнийг хавчаад хайх юм бол энэ бол үндэсний имэл бол тийм хүмүүсийг бол улам их томруулах хэрэгтэй. Жишээлбэл одоо энэ Samsung гэдэг корпорац үү? Энэ зөвхөн Samsung Electronics гэдэг салбар охин компанийн гар утсыг гэдэг шүү дээ. Энэ зөвхөн гар утсыг гэдэг компани Монгол улсын эдийн засгаас 30 дахин том. Ердөө 30 жилийн өмнө байгуулагдсан. А яаж энэ корпорац одоо олон Samsung Construction байгаа, Samsung Machinery, Samsung Shipment бүх юм байгаа. Яаж энэ корпорац байгуулсан гэхээр төрөнд дэмжсэн. За Samsung-ийн эзэн Lee-тэй болж. За чи авиаслаг залуу байна тий. Тухайн үед нэг 20-д 30-тэй залуу байсан юм шиг. Чи авиаста залуу байна. Төрөөс чамд ерөөсө хязгаар үзэл үгүй. Хүүг үзэл үгүй. А чи хариуд нь хувьцаагаа бирж дээр гаргана шүү. За өнөөдөр энэ Samsung гэдэг мега корпорацийн үүсгэн байгуулагчт нь ердөө 3% л эзэн биш тий. 80 гаруй хувийн солонгосын ард түмэн эзэн биш тий. Хөрөнгөний бирж дээр дамжуул. Бид баялагын хуваарлт дээр энэ дэр айгүй зөв ойлголттой байхгүй бол тэгээ баялаг гэдэг юм чи авиастаа нэг хүн төвлөрүүлж хийдэн шүү. Тийм учраас одоо эдийн засгийн талаас бол нөө санхүүгийн төвлөрөл нь бол эдийн засгийн амжилт авчиртын гол үндэс гэж үзэж байгаа. Тийм учраас манайх бол улс төр дээр болох төр ядггүй. Таны хэлж байгаа ерөнхий сайд чинь өөрөө тэр та түрүүн өгүүлбэр дундаа хэлсэн шүү дээ. Нөөцийн төвлөрлийг ерөнхий сайд атгаж хийхгүй бол тэгэл ерөнхий сайд төвлөрүүлж чадахгүй. Тэгээ сангийн сайдын нэг өөр фракц тавьцсан, эдийн засгийн хөгжлийн сайдын өөр фракц тавьцсан, нөгөө хоёр нөхөр чинь тусдаа одоо нөөцийг ингээ тарамдаад дуусвал эдийн засгийн явахгүй. Тий бас гандрын хэлдгээр бас нэг агаар нэг л дээ. Энэ Монгол улсын өнөөгийн төсөв мөнгө эдийн засгийн байдал ямар хөө вэ? Яг ингээ цоорхоо одоо савнт хийсэн ус шиг, цоорхоо уутанд хийсэн одоо и дагуур шиг нэг шүү ингээ доошо гоочдөг. Гаднаас зээл тусламж аваад байна. Тэр нь Монгол байжгаад төтхөн 70-80% нь гадны үйлдвэрлэлийг дэмжиж гадаашаа усчихна. Бид энэ ер нь манай ардын айлаас ирэхээр авдраа бодлыг сайхгүй гэдэг шүү дээ. Тэгж ажиллах хэвээр. Тэрнээс биш ялангуяа энэ одоо шинжлэх ухааны газар бол ер нь бэлэн шилх сэтгэлгээр явсан гэхэд болно доо. Тэгэл бондын мөнгө, шингэс бондын мөнгө, самура бондын мөнгө гэл ингээл одоо авчихсан. Тэрийг зарцуулах шиг амгаан байхгүй шүү дээ. Тэгээ тэрийг андуур зарцуулсан гэхэл үгэнд ороод л байж байна. А бид бол өөрсдөө баялаг одоо жишээ нь улсын төсөв сан хөмөр гэдэг чинь нууршил байхгүй. Тэр нуурын усыг тогтоог барих л одоо ерөнхий сайд энэ засгийн газрын ажил гэсэн үг. Тэрийг усахчихгүй улам баялаг ингэж цутгалтаа нуур байлах энэ бол. Тэгэхээр бидний юу гэхээр Монгол ус хийж чадчихвэсэн чадах юм ихэ хийх л ёстой. Тэр гайлын татврыг тэр юм өндөрүүлэх ёстой. Манайх шиг 5% гайлтай манайх импортын. Тэгэхэд Орос хятад руу юм орох гэхээр 40-65% татвартай. Ийм байхад манайх руу юм ороод бид нар нэмээ үүртэх шингээсэн бүтээгдэхүүний худалдаа авахаас биш бид нар юм үйлдвэрлэлээ тийшээ гарч чадахгүй шүү дээ. Биш ээ манайх бол уучлаарай үйлдвэрлэл гэдгийг их өнгөцгөө хараад байдаг юм аа. Бид нар үйлдвэрлэл жижиг дунд өчнө мөнгө өгсөн шүү дээ. Бус юм аа нөө. Гэхдээ зах зээл байхгүй хаад яаж зах зээл чи өөрсөлтөө өөрсдөө олж авдаг баг. Би одоо зах зээлийг зарим улсууд одоо чинь түрүү манайх Батаа хэлж байгаа махны үн ярьж байна. Өнгөрсөн жил маханд 40-100 тэрбум төгрөг өгсөн шүү дээ. Манайх зах зээлийн хамгаалал мах эдсэн байгаа байхгүй. Хамгаалаагүй байхад яаж тэр чинь юм үйлдвэрлэх. Гэтэл хамгийн гол нь бол хятад Оростоо өрсөж чадах юм чадахгүй шүү. Бид нэр одоо энэ 25 жилд нөгөө компаниуд чи одоо юмаа үйлдвэрлэх дараагийн алхам дээр чөлөөт худалдааны үе дуусмаа одоо арилжаа солилцоогоор бидний жоохон капитал тоосон. Одоо дараагийн юмаа үйлдвэрлэх үедээ өөрсдөө шийдвэр гарах үедээ ирж байгаа байхгүй. Гэтэл энэндээ төр орж ирэл зохицуулах гал тэгээ баахан улсуудыг шатаад гэл байхгүй яг нэрэнд нөгөө нэг баахан тоног төхөөрөмж авахулаад технологи нь хуучирцсан ажиллах хүчин байхгүй. Эний чинь хүн өөр алхам алхмаар хийгээд явж явах хэвээр. Нөгөө талаас нь яг үндэ ийм 5% импортын татвартай байхад үндэсний үйлдвэр Монгол хөг чадахгүй. Үнэхээр чадахгүй. Яагаад гэвэл манайх 50 сая малтай гэж байна. Яагаад тарга сүүгээ гаднаас импортоор аваад байгаа юм? Энийг авахгүй байж болно шүү. Би зүгээр одоо импортын татвар тавих хэрэгтэй байхгүй юу? Unitel-ийн бүх үйлчилгээг нэг дороос. Энэ бол Unitel Zegmen болон My Unitel application. Нэг, хоёр, гурав. Mentos бүрэн дахвар 3 өөр.